Орой минь үзэгчтэй том тооны нэвтрүүлэг эхэлж байна. Илүү л хөрөнгөтэй хүнээс мөнгөний аваад одоо хэрэгцээтэй хүнд дамжуулагч. Гол асуудал бол гадаад худалдааны алдагдлал байсан байхгүй. Гадны хөрөнгө оруулалтыг авахгүйгээр хөгжсөн улсын дэлхий дээр нэгч байхгүй байхгүй. Нэг гэл хэлэхэд айж байгаа бол уусаа баяжих сэтгэл зүй хаалттай гэсэн. Асуудал болгоны ард боломж байгаа. Том асуудал бол том боломж байна гэсэн. Койныг яа аваад ч юм уу яа байлгаад. Үнцэн өснөө. Монголчууд өөрсдөө айгүй growth mindset-тэй үндэстэй байхгүй юу? Та тэр ажлын цалингаа нэмсэн үү? Нэмлгүй яах вэ? Нэмсэн. Дотор төхөөсөн мөнгө маань ингээ байхгүй болцсон. Энэ нөгөө хэрэглээ. Зүгээр яг л хэрэглээ. Хөрөнгө оруулалт юунд орж байгааг мэдэхгүй ирнэ дагаад орчдөг. Энд нэг луунд чинь онцчлогс ирэх юм бол айхтар зүйл болно гэх. Тэгэл эдийн засгийг тэнд байдаг одоо нэг хэдэн ухаантай улсуудын боддог хийдэг ажил гэж юусоо бодож хэрэггүй. Та бол одоо гэртээ сууж байгаа, телевизээр сууж байгаа үзэгч бол та өөрөө эдийн засгийн нэг бүртгэл хийсэн. Эдийн засаг санхүүг хэлбэрээр хүргэнэ. Том тоо нэвтрүүлэг. Импорт, экспорт гэж юу вэ? Өглөө уудаг кофетэй нь хаанаас ирдгийг та мэдэх үү? Утас, машин, хувцастай нь аль улсын бүтээгдэхүүн бэ? Та өглөө гэрээсээ гарах тэр мөчид экспорт, импорт амьдрал танд бодитоор орж ирсэн байдаг. Та магадгүй Японд үйлдвэрсэн машинаас ааж, Бразилаас ирсэн кофе уунга, Хятадд үйлдвэрсэн ухаалаг утсаараа имэйлээ шалгадаг байх. Гэртээ танд байгаа хөргөгч Солонгосынх, өмссөн хувцастай нь Туркийн үйлдвэрээс ирсэн байж болно. Бидний амьдралын бүхий л хэсэг өглөөнөөс орой хүртэл гадаад худалдаатай салшгүй холбоотой болжээ. Дэлхийн хамгийн том худалдаа эрхлэгч улсууд бол Америк нэгдсэн улс болон бүгд найрамдах Хятад ард улс. Зөвхөн энэ хоёр улс л дэлхийн нийт гадаад худалдааны 40 гаруй хувийг дангаараа бүрдүүлдэг. Харин Монгол улс автомашин, түүний шатхуунд жил бүр ойролцоогоор 4 тэрбум гаруй Америк доллар зарцуулдаг. Экспорт гэдэг нь бидний үйлдвэрлэсэн бараа, үйлчилгээг гадаад оронд худалдахыг хэлнэ. Импорт гэдэг нь гадаадын бараа бүтээгдэхүүнийг эх орондоо оруулж ирэхийг хэлнэ. Монгол улс нүүрс, зэс, алт, махноолуураа экспортлж, түлш, автомашин, хүнсний бүтээгдэхүүнээ импортлдог. Бид өөрсдөө зарим зүйлийг хийх боломжгүй байдаг учраас гадаадаас авч харин хийж чаддгаа гадагш зардаг. Манай улс 2024 онд 715 мянган кг кофег 5.8 сая Америк доллараар импортлсон байна. Учир нь Монголд кофе ургадаггүй шүү дээ. Та шинэ гутал авсан уу? Шинэ телевиз авсан уу? Эсвэл Монгол цагаан идэ хэрэглэж байна уу? Энэ бүхнийг харахад аль нь импорт, аль нь экспорт болох нь мэдэгдэнэ. Монгол улс 2024 онд нийт 11.6 тэрбум Америк долларын үн бүхий импорт хийсэн байна. Харин экспорт 15.7 тэрбум Америк доллар. Үүний 93%-ийг уул уурхайн бүтээгдэхүүн бүрдүүлжээ. Экспорт, импорт гэдэг бол тухайн улсын эдийн засгийн тойл юм. Та заавал эдийн засагч байх албагүй. Харин ухаалаг хэрэглэгч байх нь өөрөө улс орны хөгжил дэвшилд оруулж буй том хувь нэмэр юм. Орой минь үзэгчтэй том тооны нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн сэдэв экспорт, импорт. Энэ сонирхолтой сэдвээр надтай хамт ярилцахаар студид маань хоёр зочин маань хүрэлцэн ирсэн байна. Та бүхэн үзэгчтэй өөрсдөө танилцуулна. Сайн байцгаана уу? Өнөөдрийн нэвтрүүлэг зочин хөтлөгчөөр оролцох эдийн засгийн Батурших байна. За сайн байцгаана уу? Өнөөдөр зочноор оролцож байгаа Зориг байна. Би гадаад худалдааны салбарт бизнес эрхлээд одоо 13 жил болж байна. Хүрэлцэн ирсэнд баярлалаа. Маш баярлалаа. Гурлаа өнөөдөр экспорт, импорт гэдээ ярилцъя. Хүмүүс аягүй их ярьдаг. Гэхдээ бас илүү нарийн ярих юмнууд бас сонирхолтой юмнууд байгаа болохоор зочноо орсон байгаа. Оршихоос эхлээ ер нь экспорт, импорт гэхээр энгийнээр нь юу гэж ойлгох ёстой юм бэ? Үзэгчтэй. Экспорт, импорт гэдэг нь өөрөө айгүй энгийн ойлголттой үг нь бол бид нар хүнд юм зарж байгаа, хүнээс юм худалдаж авч байгаа л тухай ойлголт. Тэрэнд бол бараа байж болно, үйлчлэгээ байж болно. Тэгээд өдөр тутмын амьдралд бол бид нар ингээд иргэд хоорондоо ингээд худалдаа наймаа хийдэг. Тэгэхээр улс орны хэмжээнд аль улс нэг улс нөгөө улстай л бараа үйлчлэгээ зарах, эсвэл нэг улс нөгөө улсаасаа бараа үйлчлэгээ авж байгаа тэр үйл процессыг л энэ хэдэн хамгийн энэр экспорт, импорт гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр одоо тэр нэгэндээ өгч аваад байгаа те зараад байгаа явуучрах нь цаанаа болохоор бас олон шалтгаан байгаа гэж байгаа байхгүй. Хамгийн энгийнээр гэхэд одоо жишээ нь би хувцас хийдэг бол хувцас хийгээ заръя. Бус одоо ингээ ногоо тарих ч юм уу машин үйлдвэрлэх энтрийг биш. Өөрийнхөө хийж чаддаг юм дээр магадгүй төвлөрөөд тах шүү гэн. Таны хувьд бас худалдааны бизнес эрхлээд бас нэлээд дүү хугацаа өнгөрүүлж байгаа юм байна яг.
Тэгэхээр ингээд гадаадаас үйлчлэгээ бүтээгдэхүүн импортлж байгаа. Гэхдээ энэ зөвхөн бүтээгдэхүүн үйлчлэгээ биш, цаана бас олон анхаарах шаардлагатай зүйлүүд байдаг гэж ойлгож байгаа. Яг түрүүн өөрийн чинь хэлсэнчлэн альва улс орон өөрсдийнхөө хамгийн сайн хийж чаддаг зүйлийг өөрсдөө байгаа өгдлөө илүү зараад өөрсдийнхөө хамгийн одоо чадахгүй байгаа ч гэдэг юм уу муу зүйлүүдийг одоо импортлж оруулж авч ивэл зүгээр. Ягаад тэгэхээр энэ бол ийм улс орнуудын хоорондын бодлогын тоглоом юм болов. Тэгэхээр энэ бол ийм 1-2 жилээр хардаг биш 20 30 200 300 жилээр харах хэрэгтэй. Тэгэхээр магадгүй эхний ээлжинд би альва нэгэн бүтээгдэхүүний экспортлё гэсэн надад алсын хараа байгаа юм бол эхлээд тэрнийхээ техник технологи стандартуудыг эхлээд ойлгож авах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр гадаадаас одоохондоо Монгол улс маш их зүйлийг импортлж байгаа. Гэхдээ импортыг одоо сөргөөр ойлгохын оронд энэний давуу талууд юу вэ гэдгийг ойлгож аваа. Тэр давуу талуудыг өөрсдөндөө боломж олгож ашиглавал их зүгээр л дээ. Би нэг тийм үгэнд дуртай байдیں۔ Тэр нь асуудал болгоны ард боломж байгаа. Том асуудал бол том боломж байна гэсэн. Тэгэхээр Монголд одоо өөртөө үйлдвэрлэх боломжгүй байгаа даа шүү дээ. Тэр энэ чинь асуудал гэсэн үг. Тэгэхээр энэ асуудлыг яаж том боломж болгохгүй гэхээр одоо импортлж байгаа бараа бүтээгдэхүүн брэндуудаас маш их соёлыг сурах, стандартуудыг сурах, ноу-хаууудыг сурж одоо энэ бэлтгэх ажлаа сайн хийж болно гэсэн. Тэгэхээр магадгүй би ноос ноолуурын салбарт Made in Mongolia гэдэг брендийг ирээдүйд гаргана гэдэг алсын хараа байгаа бол магадгүй одоо миний эрхэлж байгаа энэ одоо Gucci, Dior гэдэг брэндүүдтэй хамтарч ажиллаж байгаа нь давуу талуудыг ч юм уу надад ноу-хаууудыг сургана гэсэн. Тэгэхээр би дараа одоо Монголоос бараа бүтээгдэхүүн экспортлон гэвэл өөртөө байгаа хамгийн чухал ноу-хау буюу одоо энэ зүйлүүдэд бодох юм бол би илүү хувцас загварын салбарт, ноолуурын салбарт илүү экспортыг ирээдүйд 40 жилийн дараа ч юм уу 50 жилийн дараа гаргана гэсэн байна. Гэхдээ одоо шууд би ноос ноолуур экспортлё гэвэл магадгүй нөгөө манай компани чадамж, компани ноу-хау ч гэдэг юм уу те эдгээр нь олон улсад очоод тэр олон улсын 40 50 жил болсон брэндүүдтэй өрсөлдөх хэмжээнд бас байж чадахгүй байх л да. Тэгэхээр нөгөө талаараа суралцах зүйл маш их байгаа юм. Тийм. Тэгэхээр импорт гэдэг өөрөө нэг бодлын валютыг гадагшаа гаргаад байгаа боловч тэрэндээ таарсан ноу-хау одоо мэдлэг боловсролыг ажилчдаа ч гэдэг юм уу те энэ хүний нөөцийн энэ салбарт бол маш ихээр оруулж байгаа компани чадамжийг маш сайжруулж байгаа гэж бас зөв талаар нь харж болно гэсэн. Тэгэхээр импорт гэдэг нь зөвхөн бараа бүтээгдэхүүн орж ирж байгаа биш. Түүний дагаад мэдлэг, мэдээлэл маш их зүйл орж ирж байгаа гэсэн. За нийгэмлөгөө бүр соёлч орж ирж байгаа гэж харж байна. Тэгээ хувцлах соёл, хооллох соёл одоо манай жишээн дээр бол тий. За тэгээ цаашаа өөр янз янзын соёлоодыг бас энүүгээрээ дамжуулт түгэж байгаа. Тэрс мөн үйлчилгээний салбар гэдэг өөрөө гадаадын брэнд бүтээгдэхүүн одоо импортлж оруулж ирж байгаа. Тэр үйлчилгээний салбартаа сайнаар нөлөөлж байгаа. Тэр нь нөө соёлыг түгэж байгаа. Одоо Pizza Hut-д ажиллаж байгаа ажилчид магадгүй тэр олон жил болсон компани маш олон сургалтуудыг авч тэгэхээр үйлчилгээний айгүй сайн үйлчлэн тэгэхээр бусад Монголын дотоодын одоо ресторан, пабууд ч гэдэг юм уу те тэрийг дагаж хөгжих боломжтой болно гэсэн. Үйлчлүүлэгч нар хүртэл тэр үйлчилгээг бусад байгууллагуудаас нэхэж эхлэн. Тэгэхээр тэрнтэй зэрэгцүүц байхын тулд бусад компаниуд хүртэл бас айгүй сайн ажиллах болохоо байна л гэж зөвөр ойлгох юм уу тийм. Товчхондоо болохоор нөгөө олон улсын стандарт Монголд орж иж байгаа үйлчлэгээний бүтээгдэхүүн. Оршоос асуу л да ингээд импортгээ сая ярьлаа штэ зөвхөн бүтээгдэхүүн биш цаана асар олон зүйл орж иж байгаа. Тэгвэл импортоо ер нь яг нь ингээд бүтээгдэхүүн те ингээд бүтцийн хувьд харуул ямар хөө байдалтай гэдэг юм. Тоо мэдээлэл ярих юм бол манай улс бол өнгөрсөн онд бол барааны импортоор бол нэг 11.6 тэрбум долларын барааг бол импортлж орж ирсэн. Энд бол голцоо юу байдаг вэ гэх юм бол за ойролцоогоо 40 орчим хувьдан бол хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүнүүд. Энд бол нэг суудлаас бус машин механизм, тоног төхөөрөмж тэгээд барилгын түүхийд материал энэ бол нэг ойролцоогоо 4.6 тэрбум долларын хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүнүүд оруулж ирдэг. За яг манай хэрэглээний бүтээгдэхүүнийг аваад үзэх юм бол нэг 3.5 тэрбум доллар. Тэн дотор юу багтчихна гэвэл ойролцоогоо 1 тэрбум долларын хүнсний бүтээгдэхүүн. За тэгээд 1.3 тэрбум долларт бол суудлын автомашин ерөнхийдөө голжинг дарж байгаа. Тэгээд өөр импортын
хамгийн чухал хэсэг гэх юм бол мэдээж нефтийн бүтээгдэхүүн байдаг. Тэр бол ойролцоогоор нэг 2 тэрбум долларын нефтийн бүтээгдэхүүн. За түүнээс яг аваад үзэх юм бол бидний яг нөгөө нэг А92, А80, 95-ыг хэрэглэдэг бензин биш үү те. Тэр бол ойролцоогоор нэг 70 орчим, 700 орчим сая долларын үнэтэй бензинийг бол бид нар бол өнгөрсөн онд хэрэгэлсэн байна. За тэгээ хамгийн сүүлд нь бол аж үйлдвэрлэлийн буюу бүтээгдэхүүн бол 1 тэрбум доллар орчим эзэлдэг. Манай импортын бүтц болох юм бол ерөнхийдөө бол бараа бүтээгдэхүүний хувьд бол экспортоо бодоход бол харьцангуй төрөлдсөн. Олон төрлийн. Гэхдээ мөн бас улс орноор бас экспортоо бодох юм бол харьцангуй бас төрөлдсөн байдаг. 30 орчим хувь нь 2 хөрштөөгөө 30% нэг 60 орчим хувь нь үлдсэн 40% бол бусад дэлхийн улс орнуудаас ирдэг. Экспорт бол баг дийлэнх юм бол ганц л хөршөө гарч байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр экспортоо бодох юм бол манай импорт илүү төрөлдсөн гэдэг бол түрүүн хэлдэгтэй адилхан илүү олон улсын ноу хау манай улс бас орж ирж байгаа гэсэн санааг бол давхар илэрхийлж харж болно л доо энэс бол. Тэгэхээр импортер бас хүнс дийлэн хэрэглээ тал руугаа нэлээд байгаа. Түүнийгээ дагаад хэрэглээний соёл нэлээд эрчимтэй орж ирж байгаа гэж ойлгож байна шүү дээ. Тийм, ер нь сүүлийн жилүүдэд хоол хүнсний салбарт, хувцсны салбарт за ер нь бусад бараа материал эмнэлгийн бүтээгдэхүүний салбарт гадаадын брэндүүд бол хамаагүй их орж ирж байгаа. Бас дээрхэн үед ч гэдэм 10-15 жилийн өмнө сонголт бас тийм арвин байсангүй. Одоо бол харьцангуй сонголттой хүн ер нь л бас хайсан брэнд бүтээгдэхүүн нэ бол гадаадаас авах юм боломжтой гэсэн. Тэгэхээр мэдээж гадаадын брэнд бүтээгдэхүүнүүдийн нэг айгуу том бас чухал давуу тал бол яг стандартууд байгаа. Дийлэнх нь брэндүүд гадагшаа гаргадаг бүтээгдэхүүнүүд бол нөгөө ISO стандарт гэдэг ямар нэгэн байдлаар стандартуудыг хангасан. За тэр нь мэдээж хэрэглэгч нарт маш олон давуу талуудыг бас бий болгодог. Одоо чанартай бүтээгдэхүүн хэрэглэгч гэдэг тэр дундаа хоол хүнсний салбарт бол тийм. Тэгэхээр нөгөө гадаадын үйлчлэгээнүүд нугасаа тэр шаардлагынхаа дагуу орж ирж байгаа яг. Нөгөө импортлж байгаа компани байгууллагадаа бас нэг тодорхой хэмжээний шаардлагатай байна. За тийм яг хөө мэдээж хамгийн ихний шаардлага бол манай Монгол улсын эдийн засаг дотоодын нөгөө нэг GDP per capita гэдэг юмтай хүмүүсийн хэрэглээ хэр байна гэдгээс шалтгаалаад тухайн брэнд орох уугүй юу гэдгийг шийдэх байх. Түүний дараа хэрэг орж ирнэ гэж сонгож ивэл дараа нь хамтрах байгууллага local partner гэж ярьдаг хамтрагч байгууллагуудаа сонгож эхэлдэг. Тэгээ брэнд болгон янз янзын гэсэн шаардлагатай. Магадгүй одоо миний мэд хувцс загварт бол заавал дэлгүүртэй энэ салбарт одоо experienceтэй туршлагатай байна гэж шаарддаг бол магадгүй сүүл бидний оруулж ирсэн Paul Bakery гэдэг Францын бекери бол биднийг local partner бол бекери салбарт бол байх ёсгүй тэрний шинэ салбар байх ёстой гэсэн ийм шаардлага тавьдаг. Тодорхой хэмжээнд зарим нэгэн брендийн одоо бодлогоор тухайн компанийг дэмжиж нөө хаваа заадаг бол зарим нэг нь бас хит нөө хаваа захаас бас айж штэ тий өөрсдийн local bakery-тэй бол бас энэ сул тал болно гэж харах жишээний. Тэгэхээр янз янз л байдаг ба. Гэхдээ хамгийн эцэстээ юу гэхээр тухайн байгууллага бол local partner-га бүх зүйлээр дэмждэг. Бүх зүйлээр гэдэг нь дийлэнхтэй ерөн сургалтууд байдаг тий бодлогууд байдаг. Тэгэхээр энэ бол эргээгээд манай Монголын компаниудыг илүү чадахжуулах, олон улсад өрсөлдөх, олон улсын стандартуудыг яаралтайгаар одоо хурдцтайгаар өөрсдөндөө хэрэгжүүлэхэд өндөр нөлөө үзүүлдэг гэж л би үздэг шүү дээ. Энэ айгүй олон бас давуу талтай байгаа даа шүү дээ. Нөгөө талдаа экспорт харахаар айгүй ингээд хитгэн бүтээгдэхүүнээр төвлөрдөг гэж ярьлаа шүү дээ. Оршмаа. Тийм, манай экспортч хүн болгон л ерөнхийдөө мэдчихэж байгаа шүү дээ. Уул уурхай бүтээгдэхүүн бол нийт экспортын 93% эзэлдэг. Өнгөрсөн онд бол нэг 16 орчим тэрбум долларын барааны экспорт хийсэн. Тэний 93% нь бол уул уурхайн бүтээгдэхүүн гэхээр баг бид нар уул уурхайн түүхий эдэг л зардаг. Яг нэмүү өртөг шингээгээ тэрнээсээ бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэхээс илүү яг шууд ингэ түүхийг нь зарчаад байгаа. Уул уурхайн бүтээгдэхүүн дотор бол алтцэс нүүрстэй. Нүүрс бол ерөнхийдөө нэг 60 орчим хувийг эзэлдэг. Тийм нөгөө нэг экспортын салбаруудыг харахаар 7%. Тэндээс бол 4% нь мал аж ахуй, 3% бол аж үйлдвэрийн бүтээгдэхүүн буюу одоо манайх
хувцс хийгээд зардаг тий гадагшаага зардаг брэндүүд байгаа. За хүнсний экспортууд хийдэг. Тэр нь бол 3% эзэлж байна. Үлдсэн 4% нь бол мал аж ахуйн гаралтай түүхийн идүүд. Тэрний бараг 60% дахиад 60% нь ноолуур түүхийгээр гэдэг ч юм уу. Тэгэхээр эндээс бид нар яг юу ажиглагдаж байна гэхээр бид нар бол өөртөө бусдад зарж байгаа бараа бүтээгдэхүүн бол энэ хэдөө нөө анхдагч түүхийн байдлаар бусдад бол зарж идэг. Нөгөө талаас бол импортоос бол бид нар өөрсдөө үйлдвэрлэж чадахгүй зүйлсийг л авч байгаа шүү дээ. Энэ нь бол тий. Тэгэхээр магадгүй хүмүүн капитал болон технологи магадгүй бид нар дутагчиж магадгүй тий. Тэгэхээр дараагийн шатанд үйлдвэрлэлээ хөгжүүлэх тийм хэрэгцээ бол байна. Нөгөө талаас бас бид нар экспорт импорт гэж ярихдаа бас зөвхөн нэг бараа яриад байж болохгүй. Үйлчлэгээний экспорт импорт гэж байдаг. Монгол улс юуг экспортлдог вэ гэдээ хараад үзэхээр бол аялал жуулчлал тэгээд тээврийн экспорт бол гол байр суурийг эзэлдэг. Тэнд бол нэг ойролцоогоор хоёлоо бол нэг 600 сая орчим. Тэгтэл нөгөө талдаа бид нар гадаад улс руу аялал жуулчлал бас үйлчлэгээний импорт авч байгаа. Тэр нь бол ойролцоогоор 1.6 тэрбум доллар гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар гадаад улсад аялаад 1.6 тэрбум долларыг төлөөд гаднаас бид нар жуулчаа аваад 600 сая долларыг олдог. Тэгэл магадгүй бид нар гадаадд төлж байгаа шиг мөнгийг гадны жуулчдаас бас өөрсдөө олж авах ёстой. Аялал жуулчлалынхаа салбарыг бас давхар хөгжүүлж явах ёстой гэж харагдаж байна. Тээвэр дээрс гэсэн ялгаа байхгүй. Бид нар бол 1.6 тэрбум долларыг бол тээвэрд гадаад улсад төлдөг. Өөрсдөө бол ойролцоогоор бас нэг 600 гаруй сая долларын тээврийн орлого олдог. Тэгэхээр бид нар бол дид бүтцийн хөгжил бас шаардлагатай. Одоо жишээлбэл импортын бизнес дээр бол магадгүй тээвэр бол бас гол сорилт болдог байх гэж бодож байна. Тийм тэгэлгүй хамгийн хэцүү зүйл нь Монгол улсын хаанч биш байгаа нэг хэцүү тий. Айгу хол бусад одоо суурь иргэншлүүдээс. Тэгэхээр тээвэр дээр бол хамгийн өндөр зардлыг төлдөг. Тэр нь одоо бүтээгдэхүүний үнийг ихсгэх мөн хурдд маш их нөлөөлдөг гэсэн үг. Тэгэд ингэж ярих нь экспорт, импорт гэхээр яалтч хүн нийгмийн хоёр тал байгаа юм тийм. Тэгээд оршихоос асуултаа нэг экспорт нь их байгаа давь сайн юм уу? Үгүй бол импорт нь их байгаа давь сайн юм уу? Үгүй бол энэний нэг тэнцвэрийг барьж авах хэрэгтэй юм лээ. Ер нь бол яг гадаад дэлхийн гадаад худалдааны одоо юу гэдэг онлоороо ч юм уу агуулгаараа ярих юм бол анх 1600-аад онд бол тэрнээс өмнө бол улс орнууд юу гэж үздэг байсан бэ гэхээр аль болох экспорт сайн хий, бусдад ихийг зар. Бусдаас харин аль болох бага ав. Тэгээд гадаад худалдаагаа аль болох ашигтай гаргах юм бол одоо эдийн засаг сайн гэж үздэг гэсэн. Тэгтэл дараа нь чөлөөт худалдааны үзэл баримтлалууд гарч ирээд улс орнууд юу гэж үздэг болсон бэ гэхлээр энэ бол биш юм байна. Бид нар бол өөрсдийн хамгийн сайн хийж чадах зүйлсээ хийгээд бусдад зараад өөр хин нэгний хамгийн сайн хийж чадах зүйлийг бусдаас худалдаж авах юм бол хоёр тал хоёулаа хожих боломжтой юм байна гэж үзсэн. Тэгэхээр аль нэг нь бол их байхын сайн муу гэж энэ өнцгөөс ярихад бол хоёр тал бол хоёулаа үр өгөөжтэй байх боломжтой гэж үздэг. Нөгөө талаас эдийн засгийн агуулга нэг валютын ханшны бол гол сэдв болдог шүү дээ тий. Тэгэхээр экспорт гэдэг бол бид нар бусдад юм зарахтаа гадаад валют олж байгаа тийм үү. Нөгөө талдаа бусдаас юм худалдаж авахтаа бол гадаад валютаар л төлж байгаа. Төгрөгөөр бол төлөхгүй. Экспорт импорт бол дандаа гадаад валютаар хийгдэж байгаа. Тэгэхээр бид нар бусдаас аль болох их зүйл худалдаж авахын тулд нөгөө талдаа их гадаад валютай байх хэрэгтэй. Тэхийн тулд бусдад бас их зүйл зарах хэрэгтэй шүү дээ тий. Тэгэхээр гадаад валютын агуулгаас нь бодоод үзэх юм бол бид нар бол аль болох бусдад их зүйлийг зарж авах хэрэгтэй. Тэр нь нэмэн өгтөг шингээд илүү ихийг олж ивэл бүр сайн л гэсэн. Тийм ээ. Тэгэхээр нөгөө талдаа бас экспорт маань илүү их байх хэрэгтэй гэсэн санаа явдсан шүү дээ. Тэгэхээр их байхын тулд магадгүй олон төрөл байх хэрэгтэй байх л та тий. Зөвхөн уул уурхай биш. Хүнсний салбарч гэдэг юм уу. Тэгэхээр экспортн дээр биднэрт гаднаас суралцах, тий өргөжүүлэх боломж ирнэ. Юу байна гэж харж байна нэ. Яг би бол их байхын тулд олон салбар гэж бол бодохгүй байна. Тэгээ нэг төгрөгөөр 10 ширхэг юм зарах юм уу, 10 төгрөгийн нэг юм зарах юм гэдэг чинь айгу. Тэгэхээр бид нар Монгол байгаа өөрөө өгөгдлүүдээ л ашиглах хэрэгтэй л дээ. Тэр нь уул уурхай
нийт одоо экспортын 93% бол дийлэнхтэй бид нэр зөв шууд нөгөө түүхийгээр нь зараад байна шүү дээ. Тэгэхээр эндээ тэрийг одоо дараагийн аж үйлдвэрлэлээ дэмжиж тэр уул уурхай түүхий дээрээ дахиж бүтээгдэхүүн хийгээд нэмэн үртэг шингээгээд илүү үнэтэй бүтээгдэхүүнийг гадагшаа гаргах. Ноос ноолуурн дээр хүртэл тийм. 3 дугаарх нь би бол одоо соёлын экспорт гэж бодож байгаа. Өөрөө Монголд бол за уул уурхайтай байна. Ноол уртай байна. 3 дахь нь бид дэлхийд байгаа цор ганц нөгөө номадик буюу бараг нөгөө нүүдэлчин соёлтой ардам. Тэгэхээр иймэрхүү өөртөө байгаа өгөгдлүүдийг яаж хэрхэн гадагшаа зарах уу гэдгийг бид нар аягүй сайн бодох хэрэгтэй л да. Солонгос улс гэхэд тэр K-pop гэдгийг бол маш сайн зарж чадчих шүү дээ гадагшаа. Тэгэхээр бид нар яагаад энэ Монголд өөртөө байгаа энэ сонирхолтой энэ соёлыг энэ түүхийг ч гэдэг юм уу бид нар илүү одоо гоё кино хийдэг чи тэм яад ингээ илүү нэмүүртэг шингээгээд гадагшаага зарж тэндээсэл ашиг олох хэрэгтэй л гэсэн. Тэгэхээр яг магадгүй яаж энэ гадаадын брэндууд өөр дөр юм одоо value буюу үн цэнийг нааж үнэ өсгөөд байна вэ гэдгийг бас тодорхой хэмжээнд манай соёлын салбарт ч гэдэг юм уу ноос ноолуурын салбарт бол суралцах хэрэгтэй байна. Нөгөө талдаа үйлдвэрлэлийн салбарт бол илүү одоо энэ хүнд үйлдвэрлэл хөгжсөн Америк, Хятад, одоо юу Япон, Герман гэсэн улсуудаас энэ яаж одоо энэ түүхий болох энэ газрын доорх баялгаа бид нар илүү нэмүүртэг шингээж бүтээгдэхүүн болгож цаашаа зарах уу гэдэг дээр л урт удаан хугацааны бодлого хэрэгжүүлэх ёстой болов уу гэж бодож байна. Тэгээ тэр нь тийм гол нь урт байгаас л гэж бодож байна. Тэгэхгүй бол айгу богинохон бодлогонууд хэрэгжснээр өөрөө тэр нь айгу алдаатай манай хөгжлийг бараг улам удаашруулах магадлал өндөр юм болов. Голдоо ингээд одоо хит богинохон шийдлүүд нь бас буруу байгаад байгаа шиг л байна л да. Нөгөө талдаа нөгөө урт хугацаанд явагдсан жишээ нь таны хэлсэн нөгөө брэндүүд төр илүү үнцэн нэмэгддэг те илүү танигддаг. Тэг яг бид нар өөрөө гадагшаа гаргачвал Made in Mongolia гэдэг тэр одоо юу ч байсан те төмөрч байсан Made in Mongolia, ноолорч байсан Made in. Тэгэхээр Made in Mongolia гэдэг үгний цаана өөрөө юу ах юм бэ гэдэг нь манай үндэсний өөрөө брендинг нь бас тодорхойлох хэрэгтэй байх л да. Одоо Made in China гэвэл энэ бол маш чанартай бүтээгдэхүүн гэж ойлгодог. Made in Italy гэвэл энэ бол маш одоо тансаг зэрэглэлийн гар хийцэл урлал сайтай илүү артлаг бүтээгдэхүүн гэж ойлгодог. Тэгээ Made in Germany гэвэл муу ялгаагүй маш юм чанартай одоо тэр тусмаа юм одоо техник арааны хувьд гэдэг нь маш чанартай. Тэгэхээр Made in Mongolia гэдэг өөрөө юу ах юм бэ? Яг тэр цаад одоо хүнд позишнинг хийх маркетинг талаас юу ах юм бэ гэдгээ бид нар бас гаргаад тэгээ тэр чиглэл рүүгээ одоо саяны яриад байгаа энэ бүтээгдэхүүнүүдийг ингэж улам цаашаа хөгжүүлээд тэгээ тэрийг бид нар гадаадын зах зээл рүү хангах бах. Тэгэхээр өрсөлдөх чадвараа бид нар бас бодох хэрэгтэй. Ямар зүйл дээр өрсөлдөх үү? Юугүй бид нар ноос ноолуураар хувцсыгээд гадаадд өрсөлдөх нь бол юу бол ойрын хугацаанд те магадгүй илүү энэ уул уурхай дээр тулгуурсан бүтээгдэхүүнүүдэд анхаарж байгаа. Одоо тэр ноолуур дээр тулгуурсан бүтээгдэхүүнүүдэд багаар сайжруулж тэгээд өрсөлдөх чадвартай болчоод бас дэлхийд гарахгүй бол эргээгээд бид нар чинь улс орон чинь бүтээгдэхүүнээ зарах гэдэг чинь бэлэн болоогүй бүтээгдэхүүний брэнд нь бэлэн болоогүй бүтээгдэхүүнийг гаргаад тэгээд одоо зарим нэгэн газар дэлгүүрүүдэд хаах ч гэдэг юм уу иймэрхүү бас одоо сөрөг үзэгдлүүд бас харагдаад байгаа юм шиг санагчаа. Тэгэхээр альва бүтээгдэхүүнүүдээ тэр гадаадын ноу хав суурилж сайн бэлэн болгочоод тэгээд гадны зах зээл рүү гаргах нь зөв баг. Одоо л илүү Хятад улс манахаас бол маш их зүйлийг импортлж авч байгаа. Тэгээд тэр нь дандаа л уул уурхай бүтээгдэхүүн авч одоо тэрэн лүүгээ илүү бодлогоор гэдэг юм уу тэнд ажиллаж байгаа гадаадын ч болоо дотоодын ч одоо энэ уул уурхай компаниудыг илүү сайн дэмжиж хөгжүүлэх ёстой. Тэгээд энэ зөвхөн бас бодлогоор биш нийгэм өөрөө бас соёлжиж энд айгүй юм манай улс бол уул уурхай орон шүү гэдгээ бас хүлээн зөвшөөрөх ёстой юм болов уу гэж би боддоо. Тэгвэл бас нэг буруу PR-ын нөлөөтэйгээр нийгэм маань бас яг зөв улсынхаа бодлогыг харж чадахгүй байгаа юм болов. Тэгэх юм бол нийгмийн дэмжлэг гэдэг өөр айгүй чухал. Балчир насанда байгаль нуурын баруун эргийн түнэр тайгын дунд байгаа эцгийн гэрээ орхин их хөв заяаны дуу хоолойг даган Чингис хаан дэрж хүчээ өргөсөн Сүбэдэн тухай бид өгүүлрүүн.
Нэгдсэн их Монгол улсын тулгын чулууг баттхан Будархай овг аймагуудыг нэгтгэх их үйлсэд Чингис хаанд өмнөчээр зүтгэсэн бүлгөө. Дэлхийн хязгаарыг туулж өгсдүүрийн хідэнтэй орон далайг давж улсыг гидсэн түүний баатарлаг амьдрал 65 удаагийн тулалдаанд ялалт авчирч 32 үндэстэн байлдан дагуулсан түүхэн гавьяагаар мөнхөрчээ. Хожимо тэрний яруу алдарт эн зэрэгцэх нэгэн дахин мэдлээгүй юм санж. Агуу жанжины амьдрал бол зөвхөн өнгөрсөн түүх биш. Даяаршиж байгаа дэлхийд дахны хэрчлээс дунд Монгол үндэстний дархлаа, ухаан зоригийг хамгаалan авч явах сургамж, стратегийн үнэт өв юм. Мандал санхүүгийн нэгдлээс Чингис хааны агуу жанжин Сүбэдэ номыг эхлэнэ орчуулан төлөвлөж байна. Тэгэхээр ингээд зүгээр гуруулагын яринээс би ингэж ойлголоо л да. Экспорт импорт гэдэг бол өөртөө байгаа давуу талыг ашиглаад илүү өөрийнхөө чаддаг зүйлийг хийж борлуулах. Нөгөө талдаа илүү нөгөө дутагдaltaа байгаагаа аль болох тий хамгийн чанартай, хэрэгцээтэй зөв газраас нь олж сонгож авах. Надад саяны хэлсэн амар гой санагдлаад 1600-аад оноос өмнө гэж ярьж байлаа шүү дээ. Тэгэхээр бидний бодол бүр 1600-аад он шиг байгаад байгаа байхгүй. Бид нар ч бүх юмаа л барьж аваад хийгээл зарчиж та оймсож өөртөлдүүлээд гаргачих ийм юм ач ингэчий гээд бүх юмаа л зараал байвал. Тэгэхээр манай нийгэм өөрөө 1600 оны боловсралтай байгаад байна л та. Тэгэхээр бид нар энийг одоо ингээд аюул сайн зөв ухуулах сурталчилгаа хийх хэрэгтэй. Тэгэхээр яг таны хэлдгээр бид нар өөртөө байгаа л хамгийн сайн зүйлээ зарыг. Эргээгээд өөрт байхгүй зүйлүүдээ хүнээс судалдаж байгаа. Ингээл энэ чинь нэг одоо дэлхий дээр амьдарч байгаа улс орнууд бие биенийгээ хамтдаа ингэж хөгжүүлсэн ийм л санаа нэг сонирхол тэгж санагдлаа надаас гинт. Түрүү нэг урт хугацаанд бас бид нэг экспортод хөрөлжүүлэх шаардлагатай гэдээ ирсэн тийм ээ. Тэр нэг одоо байгаа уул уурхайн бүтээгдэхүүн маань магадгүй ирээдүйд хэрэгцээ шаардлага эрэлт нь бас өөр болж магадгүй гэдэг ч юм уу. Одоо манайх жишээлбэл экспортод хамгийн том жинд дарж байгаа нүүрс гээл аваад үзэх юм бол ер нь бол манай урд хөрш маань нүүрсийг бол хоёр зорилгоор хөдөлж авч байгаа. Нэг нь бол эрчим хүчний зорилгоор хөдөлж авдаг, хоёр дахь нь бол ангийн үйлдвэрлэлийн зорилгоор хөдөлж авдаг. Тэр эрчим хүчний талаас аваад үзэх юм бол одоо ногоон шилжилт гэдэг байна тий. Нөгөө нэг байгаль дэлхий ялгаруулдаггүй байгаль дэлхий. Тэгэхээр урд хөрш маань жишээлбэл жил болгоно маш их хэмжээний хүчин чадалтай атомын цахилгаан станцууд, нарны цахилгаан станцууд гэдэг нь жижиг сэргээгт эрчим хүчний цахилгаан станцуудыг бол маш ихээр барьж байгаа. Ойролцоогоор Монгол улсын эрчим хүчний чадлаас 100 дахин ихийг нэг жилд барьж байгаа. Тэгээд гэхдээ хятад өөрөө эрчим хүчний ер нь бол нүүрсний хамгийн том импортлогч мөртлөө бас хамгийн том экспортлогч болсон. Бусдад бас зардаг. Тэгээ ингээ харахаар жилийн хэрэглээ, нүүрсийн хэрэглээ нь бол нэг 5 тэрбум орчим тонн. Монгол бол 2% нийлүүлж байгаа. Тэр зах зээлийн 2%-ийг л нийлүүлж байгаа гэсэн. Нөгөө талаас гангийн үйлдвэрлэлийг харахаар өөрөө хятадын үл хөдлөх хөрөнгөний зах зээл бол сүүлийн хэдэн жил бол уналттай байгаа. Шууд бус утгаараа бол эдийн засгийнхаа 30-40%-ийг бол 30-40% бол нөлөөлж байгаа том зах зээл. Тэгээд үл хөдлөх хөрөнгөний зах зээл өөрөө уналттай байгаа нь юу харуулж байгаа вэ гэхээр хэрэглээ хомигдсон эдийн засаг жоохон тэлж чадахгүй хүмүүсийн хэрэглээ хомигдсон байгаа. Нөгөө талаас энэ юу харуулж байгаа нь гангийн хэрэглээг бууруулж. Гангийн хэрэглээ бууруулна гэдэг чинь дахиад нөгөө талаасаа биднээс авдаг нүүрсний эрэлт хэрэгцээ багаснаа л гэсэн үг тийм. Энэ мэдтэл нь ирээдүйд сэргээгт эрчим хүч ч юм уу энэ хятадын гангийн хэрэглээг их мэтийн байдлаас болоод магадгүй бид нар нэг жил худалдах хэмжээ маань ингэ савлаад байдаг тийм. Янз бүрийн зах зээлийн хүчин зүйлээс хамаарат хэмжээний хувьд савлаад байдаг. Түүхийн хувьд ч өөрөө бас үнийн савлгаатай бүтээгдэхүүн учраас тоо хэмжээний савлаад нийт экспортын хэмжээнд маань нөлөөлөд идэг. Энэ нөгөө талдаа нэг
валютын урсгалыг мань тасалдуулаад идэг, бусдаас олдог валютын хэмжээг. Тэгээд нөгөө талдаа валютын ханшинд дарамт толох, татварын орлого тасрах гэдэг ч юм уу. Тийм эрсдлүүдийг одоо байнгын бий болгож идэг. Ядчил нөгөө түүхийн эдийн үнийн мөчлөг нь өөрөө байнгын өсөлт бууралттай байдаг шалтгаалсан. Тийм эрсдлүүдийг дагуулж идэг. Тэгэхээр зарим том уул уурхайн компаниуд бас нүүрсний төслөөсөө гараад зөвхөн зис болон төмрийн хөндрийн төсөл дээрээ үлдсэн ч юм уу. Тийм магадгүй ирээдүйг хараад энэ нэр бол шийдвэр гаргаж байгаа шүү дээ. Тэгтэл нөгөө талдаа бол бас биднээс бас тийм ч боломж байхгүй мөхөр боломж бас байгаа. Зисийн эрэлт бол бас л нөгөө нэг ногоон шилжилт, цахилгаан машин, технологийн салбарын хөгжлийг дагаад бол зисийн эрэлт бол дараагийн 5-10 жилд бол өндөр байхаар хүлээж байгаа. Жишээлбэл цахилгаан машины батарей, тэгэл аккумулятор эдэрт бол зис өндөр дүнгээр ордог. Тэгээд технологийн салбарын өсөлтөөр ерөнхийдөө бол ойрын хэдэн жил бол зисийн эрэлт нь бол нийлүүлэлтэд давна гэсэн тийм бол хүлээлттэй байгаа. Тэгэхээр богино хугацаанд бол бид нар бол зисээс зарч чадах, нүүрсээс зарч чадах. Гэхдээ мэдээж шинжлэх ухааны технологи, инновац хөгжөөд байна. Магадгүй ус төрөгчийн машин өөр юу гэдэг те. Эсвэл сэргийгт эрчим хүчний технологиуд улам зардал багтаагаар үйлдвэрлэдэг болоод улам дэлхийн нийтийг хамарсан хэрэглээ болоод ирэхээр магадгүй бидний дүүхэд урт хугацаанд болвол хэрэглэнээс гарах эрсдэл байж магадгүй. Тийм учраас тэдгээр эрсдэл бэлэн байх үүднээс бол бид нэр бол экспортод хөрөлжүүлж өөр салбаруудаа бол хөгжүүлэх хэрэгтэй. Түрүүн хэлсэн аялал жуулчлал, соёлын салбар гэдэг ч юм уу бас мал аж ахуй бол бид нар бүгд ярьдаг тийм мал аж ахуй дээр нэмэгдэх бүтээй гэдэг ч юм уу. Тэгэхээр богино хугацаанд урт хугацааныхаа бас эрсдлүүдийг харж бол шийдвэр гаргаж төрөлжүүлж байгаа нь бол зөв гэж харж байгаа. Тэгэхээр илүү урт хугацааг харъя гэсэн санаа хэлж шүү дээ. Таны хувьд асуумаар байл яг ингээд нөгөө экспортер мэдээж төрөлжүүлээ урт хугацааг харах гэсэн санаанууд явж ш. Тэгэхээр яг таны яг өөрийн бизнесийн хувьд нөгөө сонгосон шалтгаан ч гэх юм уу илүү бас урт хугацааны богино хугацааны гэдэг ч юм уу цаана олон шалтгаан байгаа хэл та. Тэгээ нэмээд нөгөө нэг байгаль дийлтэй байх ч гэдэг юм уу санаанууд гарч ирээд шүү дээ. Тэгэхээр та тэрийг бас нөгөө өөрийнхөө бизнес дээр, импорт дээр нь яг аль талаас нь яаж харж авч байна? Экспорт бол юм урт хугацаанд бодлоготой байх нь бол айгүй зөв байх. Тэгээд зүгээр энэ дээр түрүүнийх дээр нэмээ хэлэхэд зүгээр яг экспортын бусад салбаруудыг бас хөгжүүлэхээр манай улс орн бол яалтчгүй хөгжил ард байгаа гэх стандартууд, олон улсын стандартууд хангалтаагүй байгаа гэх бид нар унчаад идэг. Одоо газар тариалангийн бүтээгт одоо мал аж ахуйн бүтээгдэхүүн гэтэл бид нэр маха өртөл ойлгохтой экспортлж чаддаггүй. Яагаад тэгэхээр манайх тэр нөө эрүүл мэндийн шаардлагыг тэр ингээ хангадаггүй. Тэр утгаараа богино хугацаанд бол энэ импортын бүтээгдэхүүнүүд одоо нөө хэлэх гээд байгаа санаа нь энэ экспортын бүтээгдэхүүний одоо эхний бейс суурь болох юм болоо тэр нь одоо манай ажилчдыг илүү одоо сайжруулах бид нар тэр стандартууд энэ гадаадын бүтээгдэхүүнтэй хамт дагаад орж ирэх гэсэн иймэрхүү зүйл. Тэгэхээр богино хугацаанд иймэрхүү зүйлүүдээс бид нар суралцж байгаа. Тэгээд бодлогоор аль салбарууд руу энэ экспортыг гаргах уу гэдгээ ботхоо. Гэхдээ мөн хэлж байгаагаар энэ дэлхий чинь угаасаа ингээд чөлөөт одоо эдийн засгтай чөлөөт худалдааны бодлоготой. Тэгэхээр импортын салбарыг ерөөсөө айгу буруугаар ойлгоод байдаг. Энэ бол айгу чухал салбар. Бид нар энийг хөгжүүлж байгаа шүү дээ. Яг гэвэл энэ бол эргээгээд бидний одоо амьдралын чанарт бол эргээр нөлөөлж байгаа л гэсэн үг. Тэгэхээр хэрэгцээ бид нар импортын бүтээгдэхүүн байхгүй л яах юм бэ? Наад зах нь бид нэр дандаа одоо тараг сүү мах ногоол иднэ гэсэн үг те биднэрт одоо өнөөдөр ууж байгаа Coca-Cola-нд жуус бол байхгүй болно, кофе гэдэг зүйлийг бид нар уухгүй болно гэсэн үг ч гэдэм үү те. Эргээгээд бидний манай зөвхөн бид нар хэрэглээний импортоос яриад байгаа шиг байна. Гэтэл түрүүний тоон дээр хэлэхэд бол дийлэнх импортын бараг 40 гаруй хувь дандаа одоо хөрөнгө оруулалтын техник технологийн бүтээгдэхүүн. Тэгэхээр бид нар үнэхээр уул уурхайгаа хөгжүүлж байгаа бол тэр уул уурхайг нь одоо ухдаг, барьдаг машин, техник технологид бид нар уусаа худалдаж авахаас аргагүй л дээ. Тэгэхээр иймэрхүү зүйлээр манай нийгэм өөрөө импорт экспорт айгу зүгээр ойлгохгүй бол нөгөө л 1600 оныхоор импорт гэдэг нь бидний мөнгө хийдийн зүйлд үрээд байгаа юм шиг л баахан мөнгө валют болгож гаргаад байгаа юм шиг л юм буруу ойлголт аваад идэг. Тэгэхээр яг хуу ер нь бол одоо байгаа салбар жишээлбэл нөгөөний эмийн салбар дээр манай эмийн одоо чанар бас үнэхээр муу байна.
толгой өвдлөөхэд нэг Монгол юм уухад баг зүгээр болдог 2-3-ыг давхарлаж уудаг. Гэтэл гадаад юм нэгийг уугаа зүгээр болоод энэ бол угаасаа байгаа факт нь тэр. Тэгэхээр мэдээж нийт одоо ард иргэдийнхаа эрүүл мэндийн салбарт эргээр нөлөөлөхийн тулд эхлээд бол бид нар гадаадаас импорт юм оруулж ирэхээс аргагүй. Сонирхолтойгоор дуртахад Монгол 3 сая хүн амтай байж гадаадын одоо өндөр хөгжсөн орнуудтай харьцуулахад 9 сая буюу 9 сая хүн ам буюу гадаадын жирийн нэг иргэнээс 3 дахин их эмийн хэрэглээтэй гэсэн. Тэгээ яагаад 3 дахин их хэрэглээтэй юм гэхээр үнэхээр их өвдөд байгаа юм уу? Эсвэл чанар муутай эмийг бид нар ихээр хэрэглээд байгаа юм уу? Нөө зүгээр болохын тулд гээд ийм асуудлууд гарч ирж байгаа. Тэгэхээр тэрнтэй ингээ холбоотой. Тэгээ хүнсний салбарт бид нар бас үнэхээр чанартай сайн бүтээгдэхүүнүүдийг эдэж хэрэглэж байгаа шүү дээ. Энэ бол эргээгээд одоо манай нийт хүн амын эрүүл мэнд ч гэдэг юм уу иймэрхүү амьдралын чанарт нь их сайнаар нөлөөлнө гэсэн. Тэгэхээр бид нар гадаадад байгаа сайн бүтээгдэхүүнийг бид нар Монголдо импортолж иргэдийнхээ амьдралын чанарыг дээшлүүлээ. Цаашлаад эндээс олон зүйлүүдийг сурч авах гэсэн ийм маш том ашигтай гэсэн. За нөгөө талдаа ч гэдэг одоо ингээд даяарчлагдсан бид нар их гадаад дотоод их явж гин бид нар Монгол улс гэдгээ төлөөлж байгаа. Нөгөө Made in Mongolia гэдэг үгээ ингээл бид нар багаар л Монгол гэдэг нөө брендал бий болох гэдэг шүү дээ. Гэтэл бид нар гадаадад очиод нөгөө соёл байхгүй үйлчилгээгээ авч чадахгүй, бүтээгдэхүүнээ зөв хэрэглэж чадахгүй ингээд нөгөө бүр дээр үеийнхаараа нийгэмтэй байгаад иж болохгүй. Тэгэхээр гадаадын үйлчилгээ, гадаадын бүтээгдэхүүн орж ирж байгаагаар манай ард иргэд бас нэг талтаа соёлжж байгаа. Нөгөө талтаа энэ нь Монгол гэдэг нөгөө урт хугацаанд том хугацаанд Монгол гэдэг брендийг илэрхийлэх одоо суур болж байгаа гэсэн үгтэй. Одоо ингээл айгаа инээдтэй юмнууд Facebook дээр ярьдаг штэ бараг л одоо буфений хоол дуусглаач гэж чаг шиг юу ч гэдэг юм те. Тэгэхээр эргээд бид нар чинь айгүй соёлтой байж Монгол улс гэдгээ бид нар төлөөлөн. Монгол улс гэдгээ төлөөлж байгаа чинь нөгөө Монгол гэдэг брендийг одоо анхнаасаа үүсгэж байгаа гэсэн. Тэгээ Монгол гэдэг брэнд чи өөрөө сайн үүсчиж тэрийг худалдаж авах ирээдүйн 40 жилийн дараа 50 жилийн дараа тэрийг худалдаж авах зах зээлийг бид нар бий болгож байгаа гэсэн үг. Японочууд чинь нэгт амар соёлтой тэр соёлоод байгаа тэд нар чинь бүх юм айгүй гоё хийдэг те. Тэнгүүд бид нар Япон бүтээгдэхүүн хэрэглэнэ гэхээр нэг юм цаанаасаа л за гэж авчиг гэл ингээл авчдаг те. Гэтэл Монгол бүтээгдэхүүн яана эдгээр чинь хурж ирээд энэ тэндгүүч хийж бахад тэд тэн бүтээгдэхүүн үнэхээр чанартай юм болов уу гэж хүмүүс ингээл бодоод эхлэхээс ингээл ахуулаад. Тэгэхээр бид нар ингээд айгүй юм олон талт тэгээд илүү жоохон уртыг харж ил альва зүйлийг зүгээр ойлгож явах хэрэгтэй юм болов уу? Таасаа ярианд дурдсан нөгөө ингээд импортоор бараа бүтээгдэхүүн оруулж ирнэ гэдгийг зөвхөн бараа бүтээгдэхүүн биш нэмээд хэрэглэгчд аюул олон давуу тал бий болж байна гэсэн шүү дээ. Та бүхний үед нэг хэрэглэгчтэй бас сургах ч юм уу тэр бараа бүтээгдэхүүний давуу тал тэр оруулж ирж байгаа улс орныхоо соёл те бусад зүйлийг таниулах талаар ер нь юу хийгддэг юм бэ? Тэгээ яг манай байгууллагын хувьд бол ер нь жоохон юм шин орон зайг өөртөө үүсгэж байгаа гэх юм уу шин зах зээлийг өөртөө үүсгэж тэн дээр бизнес хийж байгаа гэж бас боддог. Тэр утгаараа зүгээр бид нар маш их юм нийгмийг үйлчлүүлэгчдийг соёлжуулах тиймэрхүү одоо ажлуудыг айгүй хийдэг. Наандаж сургалт зохион байгуулах, цаандаж бид нар одоо сошиал медиа олон нийтийн сүлжээг ашиглаад дандаа юм одоо цагуурийн зөвлөгөөч гэдэг юм хоол хэрхэн бараг зөв идэх вэ гэдэг зөвлөгөөнүүдийг ингээд өгөө явж идэг. Тэр нь нийгэмдээ тодорхой хэмжээний соёлыг түгээгээд мөн нөгөөтэйгөр өөрсдөө хэрэглэгч нарыг бас бэлдэж байгаа гэж ойлгож байна. Тийм ээ, сонирхолтой тий. Оршоос соёлдаа яг нөгөө импорт экспорт гэхээр хэллээ шүү дээ. Аль нь болохоор ингээд давуу талтай магадгүй ингээд төрөлжүүлэхгүй байх нь бас тодорхой эрсдэлтэй. Тэгэхээр импортын хувьд бол бас ямар эрсдэл байж болох вэ? Олон талын нөгөө ингээд нийлүүлж байгаа те улс орн маань бодлохоор одоо хязгаарламж гэдэг юм уу эрсдлүүд бас байх байх л та. Тэгээ ер нь бол бидний хамгийн сайн ойрын үед мэдээж сонсож байгаа юу бол тариф биш тий. Тарифын хязгаарлалтууд квот тогтоодог гэдэг ч юм уу. Тэр энэ нөгөө гадаад худалдааны давуу байдлыг зарим улс орн олж авах байдлаар магадгүй хүчээр олж авахгүй. Тий, хүчээр яг гоо тарифын зохицуулалтаар тий олж авах байдлаар жишээлбэл тогтоодог тийм юунууд бол туршлагууд эдийн засгийн тиймэрхүү үйл ажиллагаанууд бол
байгаа. Импортоос төрөлжүүлэхгүй байхын сул тал гэх юм бол мэдээж бид нар бол ганцхан улсаас юм авах юм бол магадгүй нэг олон улсын түвшинд гадаад харилцааны хүрээнд магадгүй эсвэл нэг эдийн засгийн янз бүрийн хориг арга хэмжээнд орлоо гэж бодоход бид нар нэг тухайн улсаас нэг л улсаас бүх юм аваад ивэл магадгүй хориг арга хэмжээнд орчвол авч чадахгүй байх жишээтэй ч юм уу тий. Эсвэл нөгөө бид нар бараа зардаг улс маань өөрөө олон улсын тавцсанд магадгүй эдийн засгийн хориг арга хэмжээнд орчих бол бид нэр харилцахад хүндрэлтэй болно, гадаад худалдаа хийхэд хүндрэлтэй болдог. Тэрний дагаад төлбөр тооцоогоо хийхэд хүртэл хүндрэлтэй болж ирдэг. Эдийн засгийн хориг арга хэмжээ гэдэг бол худалдаа наймаа хийхээс ахуулаад төлбөр тооцоогийн хүртэл хязгаарладаг. Тэгээд төлбөр тооцоо хийх юм бол саарл жагсаалт руу оруулдаг гэх мэтчлэн тий. Тэгэхээр бид нар бол импортын хувьд ч гэсэн бид нар бас олон талын одоо сорстой их усүртэй байх шаардлагатай. Хүнсний хувьд ч тэр бас ихтэй хүнсийг бол бид нар бол илүү дотооддоо үйлдвэрлэхийг зорддог. Тэгээ стратеги ач холбогдолтой гэдэг. Тэгтэл магадгүй нэг л өдөр гар утас орж ирэх болчихвол яах вэ гэдэг ч юм уу. Эсвэл бүр амин чухал бидний хэрэглээний зүйлс байна шүү дээ. Тэгэд нэр тасалдвал яах вэ гэдэг ч юм уу. Тэр үед бид нэр олон улстай худалдаа наймаа хийх тусам биднэрт бол сонголт их байна. Сонголт их байна гэдэг чинь биднэрт л илүү давуу талтай байна л гэж ойлгож байна. Ер нь бол тэр нь олон улсаас бас бүтээгдэхүүн авч байвал олон давуу талтай. Тэгээ олон давуу талтай. Тэгээ ялангуяа эрчим хүчний шатхууны хувьд гэдэг ч юм уу те бид нар бол илүү олон суугтай болох өөрсдөө үйлдвэрлэх гэдэг ч юм уу тийм арга хэмжээнүүдийг бол авч ивэл зүгээр. Тийм үү яалтчгүй импорт ярихаар нэг дотооддоо үйлдвэрлэхтэй орлуулах гэдэг асуудал иргэдэг шүү дээ. Та нэг өмнөөс импорт маань угаасаа аюул олон бас давуу талууд байгаад байна. Тэгэхээр дотооддоо үйлдвэрлэхийн давуу тал бас байна тийм үү. Тодорхой хэмжээний эрсдлийг бууруулах гэдэг юм уу. Тэгэхээр энэ хоёр салбар ч юм уу бүтээгдэхүүн үйлчлэгээ гэдгийг нэг яг бизнес эрхлэгчийн нүдээр харуул тэр нь яаж цааглах хэвтэй. Гэхдээ тэнцвэртэй л байх хэрэгтэй багтаад нэгдүгээр шүү дээ тий. Хоёрдугаар бас ингээд хит их бодлого орж ирээд байх тусам яг эргээгээд бидний нөө чөлөөт худалдааны бодлого гэдэг чинь өөрөө байхгүй болох магадaltaй. Тэгэхээр ер нь аль болох чөлөөт байгаад үйлчлүүлэгч өөрөө бас сонголттой байдаг байх хэрэгтэй хаа. Улс орны зүгээс бол яг одоо стратеги ач холбогдолтой бүтээгдэхүүнүүдээр л өөрсдийнхөө бодлогыг бол явуулах нь бол мэдээ зөв. Заашгүй энэ бол улс орны стратегийн бодлого бол хэрэгжих ёстой. Ягаад гэвэл энэ бол түрүүн ярьдгаар эрсдэлч бас энэ тэнд байгаа гэсэн үгтэй бүтээгдэхүүн тасалтуул яг эргээгээд бид нэр өөрийн гэсэн бас онцлог бүтээгдэхүүнтэй байж бас тэрүүгээр бас нэг давуу талаа үүсгэж бас дийл хийхгүй болохгүй шүү дээ нөгөө улс оронтойгоо ч гэдэг юм. Тэгэхээр тиймэрхүү бас бүтээгдэхүүн нэртэй бид нар байх ёстой л байх л та. Нөгөө талаас бас импортыг бид нэр аль болох хязгаарладаг ч юм уу те зарим тодорхой тоо хэмжээний бүтээгдэхүүнүүд импортыг хязгаарлаад эхлэхээр яг гол санаа нь бол дотоодын үйлдвэрлэлийг хамгаалах, ажлын байрыг хамгаалах гэдэг аргумент дэвшүүлдэг те. Тэгтэл нөгөө талд бол хэрэглэгч бас нөгөө нэг хямд бөгөөд чанартай бүтээгдэхүүн хэрэглэх боломжоо алдчихийдэг. Тэгэхээр бид бол ингээд нэг талаас ажлын байрыг нэмэгдүүлэх гэдэг сонголт, нөгөө талаас үнийн сонголт, тухайн бараа бүтээгдэхүүн үн чанарын сонголт бас олон төрлийг одоо хэрэглэх боломж гэдэг ч юм уу те. Тэр хоёрын заагт бол шийдвэр гаргаж идэг. Тэгэхээр дотоодын бараа бүтээгдэхүүнийг импортоос хамгаална гэж бодож байгаа бол магадгүй дотоодын стандарт чанарыг бол дагаад сайжруулах хэрэгцээ шаардлага бол зайлшгүй бас хөндөж явах ёстой л доо юм бол. Тэгэхээр экспорт гэхээр ингээд ажиллах хүчнүүдийг ажилдаа байлгаад бүтээгдэхүүн үйлдвэрлээд гадагшаа гаргаж зарах. Импорт гэхээр тэрнийг орлох бүтээгдэхүүнийг оруулж ирж худалдаж авах. Тэгэхээр бас нэг ажиллах хүчтэй экспорт импортын тэнцвэрийн цаанаа бас нэг дахиад нэг үр зүйл нэмэгдээд ороод ирж шүү дээ. Тэгэхээр яалтчгүй нэг ажиллах хүч дотоодын тэр нэг хүчин зүйлүүдийг бас хаалж үзэх шаардлагатай. Гэтэ бас шууд харах юм бол экспорт л ганцаараа ажлын байр бий болгоод импорт ажлын байр бий болгодог гэж бас шууд хэлж болохгүй л дээ. Жишээлбэл танай компани хувьд бол бас ажлын байруудыг бас бий болгож байгаа гэж ойлгож байгаа юм бол.
Үйлчлэгээний салбарт ажлын байруудыг бий болгож байгаа гэсэн. Тий, бид нар бол нөө хөдөлмөрийн зах зээлийнхаа бүтцийг харах юм бол үйлчлэгээний салбар бол баг дийлэнх хувийн бүрдүүлж идэг. Нөгөө талаас бол бидний хамгийн их экспорт хийдэг байгаа уул уурхай салбар бол жишээлбэл айгу техник технологи суурилж хийдэг том оврын машин механизм ашигладаг тий. Хүний хөдөлмөр гэхээсээ илүү техник технологийн хүчээр хийгддэг салбар болохоор ажлын байрны бол дийлэнх хувийг бол бүрдүүлдэггүй. Тэгтэл импортын гэж яриад байгаа үйлчлэгээний те бараа бүтээгдэхүүн худалдаалдаг салбар маань өөрөө бараг нийт ажлын байрны дийлэнх хувийг бүрдүүлж идэг. Тэгэхээр яг ажлын байр талаасаа бас харах юм бол бид нарт бас бодох зүйл бас байгаа. Эргээгээд бид нар ч те нөгөө аялал жуулчлалын салбараа хөгжүүлнэ гэвэл тэрний чинь суурь нь үйлчлэгээний салбарын хөгжлөл дөө. Үйлчлэгээний салбарын хөгжил мотож бид нар гадаадаас жуулчид сайн татна гэвэл бас тодорхой хэмжээнд өрөөсгөл. Тэгэхээр бүхэл салбаруудаа ингээл хөгжүүл зөв бодлохоор л хөгжүүлэх хэрэгтэй болоо. Тэгэхээр энэ үйлчлэгээжилтгөө бүтээгдэхүүн жилтгөө экспорт гаргахын тулд бид нар яалтчгүй нөгөө талд нэг тодорхой хэмжээнд суралцах шаардлага байгаа. Тэгээд яг нөгөө дотоодын одоо үйлдвэрлэгч нараа нэг бодлын бодлогоор дэмжиж байгаа юм шиг боловч яг нөгөө талдаа яг хамгийн сүүлд очиж үйлчлүүлэгч нарыг бас үнээрээ хохироогоод байгаа хгүй өндөр татвар дээр тавьснараа. Тэгэнгүүт яг үнэхээр импортыг орлох бүтээгдэхүүн муу юм уу гэхээр бас яг биш болчиход байгаа хгүй. Яг тэр нөгөө экспортыг орлого. Яг л манай экспортын бүтээгдэхүүний стандарт шаардлага нь яг тэр гадаадаас орж ирж байгаа бүтээгдэхүүнүүтэй харьцуулах аргагүй байгаа тань л та. Тэгэхээр үнэхээр тийм бодлого хэрэгжүүлэгч бол дотоодын тэр стандартуудыг гадаадын түвшинд хүргэхтэй одоо тийм үйлдвэрүүд мэдээж байгаа, цөөн идэл байгаа. Тэгээ тэглээгээд бүх салбараа ингэж ташраар нь байх хэрэггүйгээр яг л юм бодлогоор л зөв салбарууд дээр л энэ бол очих хөрөх баг. Нэвтрүүлгийн цаг маань бас төгчийн тэгээд сүүлд нэг сонирхолтой асуулт асуумаар л. Хэрвээ ингээд экспорт, импорт байхгүй гэж төсөөлөл ер нь юу болох вэ? Тэр хойд солонгос шиг л байх баг. Яг дөрөв хэлсэн шиг бид нар болол өөрсдөө хийж чаддаг зүйлэл хэрэглэнэ гэсэн үг шүү дээ. Нөгөө махаа, сүвгээ, өндөө, талах дутас байхгүй. Машин гэж зүйл байхгүй. Тэгэл нөгөө тэр үйлүү гэл тэр нөгөө мах 200 лугаад очих багт тий. Одоо бид нар ингээд гэртээ ороод гэртээ байгаа зүйлсийг л харахад мэдэгдэн шүү дээ тийм ээ. Буудан, утас, зурагт байхгүй, хөргөгч тэнд байхгүй гэдэг ч юм уу. Тэгэхээр амьдрал нэлийн хэцүү болно. Яалчгүй импорт бол амьдралын чанарыг бол дээшлүүлж байгаа нь бол үнэн. Нөгөө талаас экспорт гэдэг бол бидний бусдад юм зарж олж байгаа манай улсыг тэжиж байгаа бас хэсэг гэдэг нь бол үнэн. Тэгэхээр бол энэ хоёр зүйлийг бол хоёулаа бол өндөр ач холбогдолтой чухал агуулгатай зүйлээ гэдэг. Тэрийг хадгалж авах шаардлагатай. Тийм. Тэгэхээр гаргаж байгаа экспортоо агуулсан дэмжиж явах хэрэгтэй. Тэрнийгээ муулаад ажиллахгүй. Нөгөө талдаа амьдралын чанарыг сайжруулж байгаа импортоо бас агуулсан дэмжиж явах хэрэгтэй. Тэрнийгээ бас муулаад ажиллахгүй. Тэгээ аль алийг зэрэг хөгжүүлэх хэрэгтэй. Америк улс, Хятад улс нэгтэй зах зээлийг харахаар маш ихийг импортлдог, нөгөө талдаа маш ихийг экспортлдог. Тэрнээс нэг нь их байгаа л нөгөөт нь бага байхаараа сайн гэсэн ийм ойлголт байх л та. Аль аль нь зэрэг өндөр хөгжиж ижил улс орны нөгөө чанар сайжин чи өөрөө л нөгөө тэр дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэгтэй цаашгүй холбоотой хоёр зүйл болохоор. Тэгээ нөгөө талаас экспорт болгоны цаана ажлын байр байгаа, импорт болгоны цаана ажлын байр байгаа гэдгийг бид нар бас давхар санаж явах хэрэгтэй. Тэгэхээр товчхондоо өнөөдрийн ярилцсан сэдвэр би бол ингэж ойлголоо. Ямар ч байсан бид нар ингээд илүү хийх хэрэгжилж те амьдралын чанарыг дээшлүүлэхийн тулд бусад улс орнуудын те хөгжсөн технологи, соёл, бүтээгдэхүүнийг хэрэглэх шаардлагатай. Тэгэхээр тэр бүтээгдэхүүнийг бид нар юугаар бодлож авч байгаа гэхээр валютаар л бодлож авч байгаа. Тэгээ тэр валютаа олохын тулд нөгөө талд нь өөрсдөө хийж чаддаг давуу тал дээр тулгуурсан бүтээгдэхүүн үйлчлэгийг улс орнууд руу зарах шаардлагатай болж байна. Тэгээ энэ хоёрын тэнцвэр дээр ирнэ бол амьдралын чанар тогтож байна. Товчондоо тэгж ойлгох баха. Тэгээд та хоёрыг бас өнөөдрийнхөө сэдвийг дүгнээд үзэгчтэй бас зөвлөгөө санаа хэлээч гэж хүсэж байна. Одоо та хэлээд. Оршихоос хэлэх үү? За экспорт, импорт гэдэг бол яг эдийн засгийнхаа агуулгаараа бол эдийн засгийн хамгийн чухал ойлголт. Яг тэгвэл эдгээр юм бол
эдийн засаг хэр өсөлттэй байна вэ гэдэг бол бид нар бол хэр их экспорт хийж чадхаас хамаардаг. Тэгэхээр эдийн засгийн агуулгаараа гэх юм бол энэ гадаад экспорт импортын нийлбэрийг бол гадаад худалдааны эргэлт гэж ярьдаг. Тэр гадаад худалдааны эргэлт том байх тусмаа бидний эдийн засгийн харьцах хацаагаа одоо жишээлбэл Монголын хувьд бол 120 гэдэг ч юм уу тий. Тэгээд гадаад бусад хөгжингүй оронд бол энэ бол 200 давсан, 300 давсан байдаг. Тэгэхээр гадаад худалдааны эргэлт маань томрох тусмал эдийн засаг маань цаанаа томорж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр эдийн засгийн цаана нөгөө амьдралын чанар энэний цаана бол бидний нийгмийн хөгжил байгаа гэж бол товчхон өгнж байна. Таны за би бол ямартай ч экспорт гэдэг зүйл бид нар бүх зүйлээ л экспортлоод дайчвал болохгүй хаа. Тэгэхээр яг тодорхой хэмжээний хамгийн өөртөө хийж чаддаг, хамгийн тэр гадагшаа гараад тэр Made in Mongolia гэдэг өөртөөгөө одоо ондооширч чаддаг тэр салбарууд дээр бол төвлөрөх ёстой. Гэхдээ энэ экспортын бүтээгдэхүүнүүд гэдэг бол зүгээр нэг өнөөдөр бодож олол маргааш шууд гадагшаа гаргацдаг зүйл биш. Энэ бол маш юм урт хугацааны зөв бодлого байх хэрэгтэй. Яг бол энэ бол эргээгээд дараа нь бид нар геополитикийн хувьд газруудтай одоо харилцан дийл хийхэд биднэрт тусалдаг юм маш ач холбогдолтой салбар. Тэгэхээр энийг бол яг юм суурнаас нь маш сайн зөв хөгжүүлэх нь бол яалтчгүй улс орны эдийн засаг бөгөөд цаашаа одоо бидний одоо хүчинд ч гэдэг юм ингээд нөлөөтэй юм байна. Импортын бүтээгдэхүүн гэдэг угаасаа дотооддоо амьдарч байгаа нийт одоо аж ахуй нэгжүүдийн нийт ард иргэдийн амьдралын чанарыг сайжруулах тэр хэрэглээний импорт. Нөгөө талдаа бид нар тухайн тэр экспортлох гээд байгаа зүйлийнхаа дутуу одоо технологиг ч гэдэг юм уу тэр чипийг ч гэдэг юм уу яг тэрэнд хэрэгцээ зүйлүүдийг бид нар одоо импортлохоос аргагүй л дээ. Тэгэхээр бид нар эргээгээл тийм мэдээлэлээс хавуулаад боловсрлоос хавуулаад бид нарт боловсрлыг импортлж одоо Cambridge-ийн боловсрол одоо тэ British School, American School гэдэг юм. Тэгэхээр ийм импортлох боломжтой зүйлүүдийг бид нар импортлж байгаа шүү дээ. Энэ өөрөө бас айгүй том салбар бөгөөд айгүй сайн байх шүү дээ. Өөртөндөө юу байхгүй байна. Одоогоор тэрийг бол чадах хатгаараа аваад сайжруулъя. Нөгөө талдаа энийгээ хөгжүүлвэл сайн л байна. Тэ бүр усаа хүртэл худалдаж авдаг улсууд бол биш тий. Усаа бүртэл импортлдог. Тэглээгээд бид нар бас тэр улсуудыг айгүй муу мяа байна гэж дүгнэж болохгүй. Тэгэхээр аль болох ингээл хоёр салбараа зэрэг хөгжүүлээд зэрэгэл одоо ингээл байж байгаа хэрэгтэй авч явж шаардлагатай. Тэгэхээр бид нар экспортоо дэмжинэ гэд импортоо боомлчих гээд байдаг. Тэгэхээр ийм бодлого битгий байгаасай. Яагаад тэгэхээр энэ бол яг тодорхой хэмжээний салбар дээр бол ийм байж болно. Тэгтээ энийг одоо жоохон буруу ашиглах магадлал айгүй өндөр. Тэгэхээр экспортыг хэтэрхий сайнаар ярьж импортыг боомлно гэдэг бол энэ бол айгүй болохгүй. Эргээгээд бид нар чөлөөт эдийн засаг руугаа биш явж байна л гэсэн л утгатай гэсэн. Тэгэхээр ингээд зөв ойлголт л одоо манай нийгэмд бол айгүй чухал баг шиг хамгийн инээдтэй жишээлхэд бид нар бол магадгүй нийт ард иргэдийн мэдлэг маань айгүй жоохон хоцрогдмол байгаа нь иймэрхүү асуудлуудыг үүсгэж байгаа шүү байна. Гадаадын өндөр хөгжилтэй орнуудад бол яг энийгээ зөв ойлголттой. Тэгээд аль алингаа зөвөр дэмжиж ард иргэдийн хүртэл энийгээ дэмжиж ажиллаж амьдэрдэг гэж ойлгож байгаа. Баярлалаа. Тэгээд үзэгчд маань ч гэсэн өнөөдөр бид гурван яринаас экспорт, импорт гэсэн сэдвийн талаар тодорхой ойлголттой болж асан байх гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн сэдвээр хүрэлцээрж ирсэн та бүхэнд бүгдээр нь баярлалаа. Тэгээд анхаарал тавьсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзъя. Баяр та үзэгчд.